Mangus Saydas. Kuvalsing Ardın Cücükçen. Kuvalsing Undisi Teatrindarak Станислав Ирил. Kuvalsing Ardın Cücükçen. Луиза Мортай Ол. Kuvalsing Ardın Комич Хавия Чучукчен. Андрей Мангуш. Kuvalsing Урмбуте Чит Бучукчит. Kuvatsong Одно. Ухтын авья! Хуре! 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 Өндіргі деді сұбан өне өкіртіл қатқыл жерсін. Құваз оны қон қатымды. Тонғыдық сүнгіртінгірін дұры азы жалығы дегер ой. Әршім сайхан әлбігі бедік шейдегі дашыл ол я. Тауқын қар жыға дәхін келдейміне мұңғыдың артымын. Қолиянтысын әргіне саған бәдір жергі шоғ Найын дұхарғысын жүз өрінігі қатған бір жын айымын тансық өрсін ж, ұңғудығы сөне қәнде жиғам солды көтірді. Эйн сәйхін ясандашты осын, туаз оны қамталым маңы, эйн хүү, әтін жүнгіс талбайын, их қомірті жадыр жайсуи. Айын замдан, алчадығы амыр тұңғыдығы әбіжір өй кімен амыршыл я. Эрхім үнде Өр Монголын дүүчін Машуатын байсығдың. Өр Монголын сөйдің түргүн әжілтің дүүчін әрінсіндар жиын отын туя. Өр Монголын авухүшуны ұлам өчірш олғындарық айын хирвагын хас болды. Өр Монголын авухүшуны ұлам өчірш олғын әрүлікш бәлчірін шармәлд. Үхер хамтығын ақтығчы Машуатын байсығдың бодың Үүр Монголын үрін бүтәчет бүжікчдігі үрін залчу әна. Хүрэ, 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 хүрэ. Ода, хамагы Монголын үргісатың халимыг түмінән тосын үхтәцігай. Одын үлтәлі шымыға нәріне үңгіндігіл бодың Борысын ғолый хандатқан нәрдімдігді сададық Күнді татын тіршегедің бінді мұрын шымшының өйтігі Монғыдың үзін шырдымын ә. Әлімгейін алдырты жаңғаршы шарайын бадымағадығы. Одың үнтесі шымғанларын еңгөдегіл болдың. Борысың құрын қандатқан надымдегіл сатей. Денчігі үсін сасадымадыған задаған қыжы. Едіксін түтсім өрді әмелтеген бейлтілді. Хамығы Атарыш қандығы. Әлімі ғұлсың үшін лечі ғарею. Әлімі ғұлсың ғавия түжік үшін келема Бенбаева нарвалдың ұсыт ұрын бүтәчтігі ұрын залчуэна. Артурын ғамжарин әлімі ғытқанда ұтсыдық өркін сарагин өзім чин түзілі. Әлімік сайқын үсін ентен талда әдіуге монғыл шоу деймікі сұмын шоғар құрын шоуында. Юутай бэдэг шээл, юутай эх байр бахтад бэ. Эрхэм хүндэд зашчада. Эрхэм хүндэд үзэгчэд. Эндэ хүрлсэн гэлсэн хамам бонгдэйн аханда үсэ. Таухэн учрэн зодага жорг батсны утагны гэн. Таухэн гэдэг эх бонгдэйн хон эхорнгэн хомир Удам баатар ходад хүрлсін үрсіні өчірінег ә. Тауқын әдін жүйгіс хандан өсіліж әндеді хейдір хамаг монголын үрсады сүм цүғаар мекін күнді түксігісінег дашлығдықты жайна. Тауқын ег жүйгіс хандан өсчілім мүрікке күсія. Үдейін арында дұу тәрін өтгейін орын бүдегін бәдік. Ханын үтін тадуқтың ғырын қаян шолт тәбәдік. Монғыдық амағдың дәйдік. Монғыдық әмек. Ағуа күсірігі чейін үдіргі үділсін амағы Монғыдың үрсадың хүү. Әне дәлхи Монғыдықтың дүрін зүгін әмегісіңса солтысын Әдін жүнгіс ғаны қан құсөнжі, жасчыдың күндетік күжі ойна.
Adın zon ejidin ıngırlı aç. Adaç mağdın sürgüç geber. Etin xantani zerdik. Edüğü ejibitni zürük sütgildik geber. Dedi tengir derigid gıtırındır. Dedi xin dedi dedi mağdın sürgüçig. Dosu gümen. Daminçidin dalbir şuayna. Mağdın sürük. Mırından xatıgdi. Mağdın sürük. Boğuşku üstten hatıgdı. Mongudu kümek İkba kırgıdan Mongkiyin Unim şilten hatıgdı ya. Erte sagayın iki toysik Edüge zürkünden dolumu Ezin Çingis Han'ta Modoğtun kümen Hamıgı Mongudu Mongulçoğdu Han Çingis'ten Zalbirtçi oyna. Hüntlüktün Morgüktün Hurayduktun Hurayduğun Mongulçoğdu Бидний эдгэн сатан монголчууд төрөлдсөн гэж эдэн чиг сан нам залбирч байна. Энэ их бэлгшээдийг тав хүн дээр дашлуулъя. Эрхэм хүндэд үзэгч тав хүн анзаран харж байгаа. Одоо энэ сайхан цэнгүүний хомор Монгол улсын 33 морин хуурч 99 уртын дурч залгарч айсгүй. Миний Монголын ард тэм арваа хүндэтгэх ёсол дээрэн хоймөр хүндсэн тавьсан морин хураан датж уртын дууган үйгэл болдог нь эртний ёсоо. Тэгвэл хамаг Монгол төслийн хаалтын ёсолд Монгол улсын 99 уртын дуучи 33 морин хорч эзэн Чингис хааны эрт үеийн сүлд дуулсан зэргэнтийн шилийг тав хүндэн дашлуулах гэж байна. Эхизэн Чингисээс улбатай зэргэнтийн шүл төрийн дуулыг үндэсний дуучгийн эрдмийн чуулга, хилийн цэргийн дуучгийн чуулга, соёл урлагийн сургуулийн хөгжин бүжгийн коллежийн уран бүтээлчд энхүү сурхайлаа. Олон зүйлийн өрөөл тэгшилсэн энэ орой. Одноос асууж тэнгэрээс сонсох учиртай энэ орой. Орчлонд Монголын сүрийг бодох энэ орой. Яа харахгүй бид дээдх тэнгэрээс Дэлгэр их буйнаан сонсоно. Өртөч нгоомор дийн тухай бодох болон алангой гхийн домгийн тухай бодох болон алив дээдийн шаштар нуус товчогоон ч сөгөж харах болно. Биш их сүг сүг гэдэг дөө. Алертний бидний түүх аяа бас эмд нэгдлийн түүх алангой гхийн домгийг сонсгай. Хөршгүй тэнгэрийн дор хүчит гараарам бих байхын утгыг бодоцгой. Алангой хин домогт үжгийг та бүхэндэн дэглэж хөргсөв. Монгол улсын төрийн сорилт урлагийн гавья сүтгэлтэн Сүхбаатрийн дэглэлт. Арны домогт үжгийн жижигийн алангой хин домогийн хэсэг.
Морин төргөн яг отоогатаа сонсогдож байгаа юм шиг санагдаж байна. Хангал мөртөвгд миний хагас орчдөг тулхын жолоогаар тулсан гайхам бүхэн нүдэнд харагдаж байгаа юм шиг санагдаж байна. Алив алертий сүүхэн дэлдий мууц төвчөний хон шаштрыг эргүүлья. Монголын нууц төвчөө Монгол улсын энэ цагийн алдартай дуучин. Extra drasa, extra hund, big book, that's a hund tomorrow.
Дуургаар нэгдэж Монголынхоо нэр төрийг дэлхийд мандуулж байгаа Монгол хүнийг сэрэж байгаа мөнх тэнгэрийн зарлгийг хүлээж авч байгаа ийм түүхэн үйл явдал гэж би бодож байгаа. Хамаг Монгол мэндэ! Монгол дургада ардууд ийе нэгдүүлж утга шанартай хамаг Монгол гэн Үйл хэрэгтэй, болгын малғайтэй. Дэлхэн үрдіңі зінді мүні болға, байғылдалын үрйеғе. Бұря дэнне, омғар қыл болға. Хүнді дэшіда, амар мінді. Үрхім дошын, продюсер, бұря дэнне, ялылсым одын, чинги. Родная!
Zalgını gitti. Mongol turgutun ukhu munka. Tengri darabıca, voltası olurca. Hamak Mongol göğünü. Bıcı hu nıgıl. Yahta nıgıl şuhatta zamcı göğünü. Eller helce, tadrolkı göğünü. Ne tamam. Hırı gajlayı tanır. Onu zirkın hağı demcici yürüyün tanırtta. Bayri hırgatla. Мен алтын дил хедере. Аса жаргалтай. Өптэй ите. Бурхатай боёнтай. Хададо. Алын гамтай яс өхөж. Явхамна. Болтгой. Байгыл далэтэ. Итгэлэ хамбын урэлтэ. Бурядхэ хэнгэрмэ бэликтэ хубуд восхадара байын юм. Мунотанэ анхаралда. Хон шобонгар болте хомодан сыргыте бурядемне хатындан гена Елена Барахитова. Бухи бурядарына халуң өмүрмен я күргене. Баярлыга татчы бүгдэрэ. Гахчты байн. Бурят зондон баярлаа. Монгол сайхан ороны. Нислэл улан батыр хотын. Чингис хааны тал медер соглоран тумы даратсан. Хуре! Хум бухымны. Нютак бухынанга турыл хылые. Ягазан шыла. Тухые нигиш ямартынгы. Сашындам жолхымны. Тэрирэбатэ сэхэр шуртга байрда. Хух мөнхө дингэри дара. Агуйха Чингис хана. Урядат батар хубут. Айылгы хук жымы. Сайы искусствен кусар. Дилхэе дахина изылва. Хамаг монгол Чингис Раднаев. Орукша. Сэн батхан о монголчууда. Өөр Монголоос ирсэн уран бүтээчид Монгол түмэндээ өнөөдрийн түмэн амгалыг айлхандуулъя. Өөр монголчууд өөртөө халуун дулаан сэтгэлтэй, өөртөө номтой, ном нь босоо Монгол үсэртэй. Монголчууд минь ховж юу, хорнд юу давталгүй халахчууд минь төрөн гамна. Хойн өмнө зүүн баруун ялгалгүй өөрчүүд минь өвөн гамна. Ходын яар фут байгаа халимг товаанууд минь хүмэ өрлган гамн ховрхон байгаа та бүрээд барах сууд минь нутг хөрөнгөн гамна. Хорвоогийн дэ тархан сууга хүүх толуутад минь хоёртой алдахгүй Монголон гамна.
Монгол мөрнийхөө ахын дотрыг дуудгиа. Төсөлийн дуучин хачуутын баясгалан баярлаа тавгад амлах дэсний дуу дахин та сонсомоор байна шүү. Одоо ингээд сайхан Монгол хүмүүсүүд мэн салж яваад удаан жил болсон боловч одоо ингээд ая дуу маань бид нарыг халуучин сайхан сэтгэл мэн сайхан сэрэг чинь хүмүүсүүд мэн үнэхээр урилга гэдэг юм ая дуу гэдэг юм ямар агуу их юм бэ. Үнэхээр хүмүүсээ сэтгэл их хөгжөөч чаддаг юм байна, хүрч чаддаг юм байна. Итгэл ойлголоо. Хоёу байна. Өрлөгөөрөө бахархаж байна. Монгол дуу хоолойгоор бахархаж байна. Одоо та бүхний өмнө Монгол улсын Чингис хаан хамтлаг Монгол улсын гайж үзсэн жаргал сайхны өрий алуус шиг бүгд ээ Чингис хаан. Тэнгэр энэ өдрийг удаан хүлээсэн үнэхээр сайхан өдрийг бидэрт бэлгэлж байгаа хамаг Монгол төслийг зохион байгуулагчдад баярласнаа илэрхийлье. Үнэхээр дэлхийн өнцөг улам бүрт ажиж амьдарж байгаа элэгнэгтээ элэгэн садан ахトゥу та нартаа эрүүл инх анс чаргал сайн сайхныг хүсэж байна. За ингээд гүрэн монголч нь хүлээнэ гэдэг дууга хамтдаа дуудцгаая. Баярлалаа. Цацгцсан атг шага шиг садам мен тэнсэлсэн түүхийн ганцгнаас гээгдэж хоцорсон олон мен гимшилт буурал цадгаан зэрэглээ гэж бодороо гитсэн дьотсон унах шиг монголоо тэгээд ирээд хорвогийн удамт шидэгцсэн цагаан цүү шиг садам мэн хосгүй түүхийн эмээлээс гэлдэж үлдсэн түмэн мэн нүлвэст буурал шаштраан үнэн гэж итгээрээ нутхаа яарсан хүлэг шиг монголоо тэгээд ирээрээ чөлөөс гуугаар баяа тухтаа гүрэн монголч сайн мэднэ гимшилт буурал цадгаан зэрэглээ гэж итгээ гэсэн дьотсон унах шиг монголоо тэгээд ирээ. Thank you.
үлэн хорвоо цацэгдсэн сүний тусал шиг түмэмэ заяа тавлингийн хөсөг нөөс сугарч хоцорсон олон мен огшин хүрэл өдрүүдийг домог гэж итгээд тэнгэрэн сансан шонхор шиг Монгол омдүүлээд ирээд нийтэд энэ хорво алган дилгээ духтхан ахын дуус чин сайн мэднэ нулимист болон шаштран үнэн гэж итгээрэ нутхаа яасан хүлэг шиг монгол өгөөд бидээрэ эртний нарын чаргадж эргээд мандаж сүгнө дугтаа хэмэ монголчин мэдэнэм зэ монгол дуурууснууд нэг доор одоо ингээ цуглан идэж одоо том ажил шүү дээ тийм ээ тэгээд одоо үнэхээр сайхан байна сэтгэл өндөр байна бид нар болоод гадагшаага нэдэ явж чийсэн ч гэсэн ингэж бүгдээрнгийн уржээ суудаа мэдэхгүй байна. Ангуудаа баха. Эгэгдэг мэнсүрэ уугмоолжон баса. Доотор нэмж дэгэлгэж шүгдэрэ. Өцөөдөн бүртэн өдрийн алуу мэндийг хамаг монголчуудаан өргөн дэвшүүлье. Чингис хаан Ажи дөдөчлөг кэлгэш. Черни дэрни ырвэл алгай берди. Сбедэйнин салгалдары гачык белгэш. Сизик ожык байырлалын мактай берди. Урэкша. Ихэдэн Чингис хааны урсад нэгдэн цогнуу. Газар дэлхийг айлгуу дугаран мактын дуулуу. Өрлөг жанжин Сбедэйн урсад нэгдэн дуулуу хамаг монгол төлөвлөлди эдгэр өвөөсө тавачонны өннөндө нуран жилдин алдагчлары тавар республиканы урал жилдин алдагчлары силерге эздик байна жедирип тур үрэкша хамаг монгол төслийн үйл ажиллагаанд хуваа улсын төлөөлөлөөр орсон хуваасын гавьяа жүжигчин Монгол сайд дэсиг тавхны юм өрн залж байна. Хөөс. Эзэглэр. Ижэлэн биз, төртэлэн биз, ижэн гижи. Yolda ganjan, dörtle biz göğe hayal.
жылдын үжайда келейин 2013 оны 3 сарда келсин хамаг монгол төслийн маань ажил гал бодрох ёстол амжилттай сая өгдөөд цус нэгтэй яс нэгтэй шашин шүтлэг нэгтэй төмө олон маань хамаг монголчууд маань нэгдэж энэ сайхан зүйлийг хийж чадлаа бидний ирээдүйн мөнгө их төнгөрт мөнгөд оршгээ
Одоо тайзна бурят им байгаль чуудгийн бүжгчтэй бүрья. Шони удаан мөчл чуулга. Өвөрмөгийн авах хөшөөний удаам өчрчөөлгө. Дуагийн бүжигийн хошиг баяр даалчөөлгө. Бүжигчүүд.
Очоо баярлалаа чөлөөхөндөө баярлалаа. Хайдмагийн Атрий шансаа бол. Тариш хамтлаг баярлагын бүгдээрээ. За одоо өнөөдрийн хамгийн Монголын энэ сайхан хатын ёсонд 6000 км-ийн цаанаас хүрсэн ирсэн хаж бүгдөгтийн аяд тог сонсцгоё. За. Мен дэд мана энхэр монголчууд энэ тэрэг ба сайн байцхан дөө. Энд дэргэд мадн хол газраас ирээд ах дүүгийн холыг сандалгүй нэг монгол ах дүүгэн санаад хүрээд ирснийг баярлаж байна. 6000 км холыг ижлэм өрн голд байх өрдө тасархагаас бүх таанар та мэндэ хүргэе. Одоо мадны ийм холоо газраас хүрээд ирсэн их баярлаж байна, сэтгэл баярлаж байна. Ийм одоо энэ Чингис хаана талба дээр ийм болох гэж хүнэ санаанд үгүй лээ. Тэгээ наараа нэгэд хүрээд ирсэн энэ санснаас их юм болоод их баярлаж байна. Цугаар монголчуудаа мэндэ хүргэж, нас нутуулаг, гişгэн батуулаг Игээ хэсэг нэг нэр наадан гаргаж амлын төвшин байгаа дууган биелж дууган дүүлж бийган биелж амлын төвшин байхыг улам бүр хуур шах болдох ээ. Манай энхэр монголчууд тадны энд байгаад мадн тэнд байгаад хол газраас мадн күрээд ирсэн ирсэн тадан болоч гин ирсэн мадан болоч гин цугаар амлын төвшин байгаад өндөр газарт гэрэм барьж өв та газарт зэлан тач Кемерэн кийсч кешг бүүн дээр дүрж хаан дэнгэн хаарлаад хамаа бүрхтүүд нэр шагаад амлын төвш маягаад ура дээр нь очраван залаад зөмийн зөнхөгөгэн туслаад баруун нойрхон дээр нь баатар уусан ачрааны хүрлдэн зүүнэм дээр зург болсон генерал талтан күндэ келлүгэ нохад хуцлүгэ мангна тэнгэр махлах оран арун цагаан дэлгүрэд арун хар нэрлэд Кемерэн кийсч Кишг бүүн дэлгэрж амур амлын сай сайхан толгой дээр нь шар нар мандалж колдорт гохоногоор савсч барьта амлын байхыг улам урхад аав ээжийн заяа сагусн газар уснаа сагусн хайр дэ шаг болдох
Mana halmog olun kelinem tmolu çigin madın kelem artak oldun evren ördün aylgarın evren nutkin kelerin keled oda kurtul zangsız avyalan martluğa sen sayakın amalın tövüşün bayan evdin dörünzul gidiktin cilidin iki cil olsun bu evidin oda madın iged en mongol gazırtı mana av ece deri üydü kökştürt mana züüdülcesin mana nutkan üzet ikvayrilce zürkün amarın garat bulgülce vana Oda mana, kol kadras küre dirsin. Söyökün mana, ahtüüden. Mana halimgin büçüşünür küre dirsin. Halimgin beygan beyle tana zürkeyge bayrılcana. Tana nüdün, tana en bayrılca zürkeydin matın üzet. İk bayrılcana. Oda mana, halimgin ertadu için. Şaran batım halgı duulcana. Ser ser gitsin salıkta, bür bür gitsin hurtta, bombin orun mette mana halmuk, içlim öründü bayağıt, cangıra helet, tuğulan kellet, ülgülen kellet, bayır tamılın betkene, o da mana şaramadım kalıgı, cangırın tasırıqa, duğulcak seni. Kün tamini ahner dünürün. Hamur mongulun zirkini, hamur mongulun setkiliyle, geceden hayrıldık. Gece sen kırkın uga. Ezin don tanavın ikti düz hacana. Kiten yala bol gene yo sana sanay. Kilegan oğağa solay. Kilegan oğağa solo şege. İşte gece may sana gannay Kiligin oğağa solu çigin Kilim işte gece may sana gannay Burula hile senere giderim Buraksam o dono ne haline Sanay modonya nakhlev chegen Boyim stala yecem ay sana ganam Enkir hanım gün enkir hamul mongolçut Hamdan dut saya Qaşo ne ol gen ay o sana sanay Qarigan uğuğu solay Qarigan uğuğa solu çeken Arasında yeceğim ay sana gana Kırıkla hılı sönere gederey Kargalam o donya ne hâne Kargalam o donya ne hâlevçege Kırılgıla yeşem ay sana zannay Hamık Mongolin aldır tesisli get. En sarin hırnamın diye get. Sen git gardu işte. Emir get oğlun küçer, oğlun nemtine küçer en tesisli get dağcı. Çakıl naktan, hanoltan erkece ne? Cileri vesse mana hamık Mongol tesisli. Senler davultka, kalın yasıl bir şam artka. Cileri vesse oğlum oğlumun teskertka git şiirece ne? O da mana Mongolçuda. İyi get sen seyhin mana yine
Bajakı mana qadır mündün Mongol orunu tıktan madın tuğar 50-50 sen bayatkana Tadın tuğar en terüge Bayırta vaxta Tengirin öpçün uga Halıqın zetkir uga Ağı çöçküyüm uga Zamın halıqın zetkir uga Yolsun azırtan mörüne çikin nar urgacı Saksıga durusu satın dara Kölen ciğit Kölse qaqsağat Mağınası bülekin kölsün askırcı Alkınası bülekin tosın qorcı İtkı uqta 50-50 Bəsarın bayım olad, susarın önür olad, amılın dövüşüm əqat, hamı Mongol nartın delkədin erin tuğur çoğaltı! İlke! İlke! Hurey! Hederiz qastıqalığa çoxdik bilə qalay qardaşdik demər xəssin dərdik bilə təlgey baxan çaldıq manaqı manaqı mandır nöyə maskil talağal dərvid ikdə baxdı zaxsın xarxı yigin çanxı bağı qoğuş oğsır yoxdik bilə xırmız axsı verdik hava buğa nurdu bilə xoğa dildik dirəs Hederiz hava do tarmır qısın maqlat Allah tanı gün nə bədildə üstə qırısın maqlata isin gün nə bədildə hürmüz ikisin toksimi ertə səxin nurğa bil hem dalğa verir gün nay için yağmaz ayaç hürrə girinir sizə qaba başın gəreyim baxdısın Hederiz Hederiz sergədə Şigidə çirətə sitigin abişmədə gəşli vəşin nurağa gün nulabənə şilə vəşin nurağa gün nulabənə Nesin talcasın akın kökün kutuş gına şevirlik ile hutsda şirin nurla dana şevirlik ile hutsda şirin nurla dana gınay Dolakın beri de donbar içi gidel Dörcü kutun derine künkü nedel Dörcü kutun derine künkü nedel Dolak gila dolga gila akın kökü kutuş gına Duran öktüm gecele tak çıkaradan Duran öktüm gecele tak çıkaradan Hıdırırız! Игем атын таныг байрлаад мана сэтгэл көндөрж мана зүрхэн бүлгэлж байна. Удаа мана халимын нутгийн нэр тад үүшин Бимбеева Гилана. We'll be right back.
Ja, ota mana mongolchuud, nairimdin saykhan boltga, nasindin utub boltga, kezeshigin iged, üstten udara kargilje, musaygan künje, vairstamolun negi neginden orulsa garulsat, tengirin övçün uga, zokulat, zokhtu büdret, zurga zülü hormatı baktat, erül dorul, erül enki, sen saykhan yokhuga, on deyiz burkut, qadır ustaza küsün, herce saj boltga! Энэ үчи би үнэхээр тисэн ядан хүлээж байла. Өнөөдөр хамаг Монгол төсөл хэрэгжээд бүтэн жил гаруй хугацааг тууллаа. Тэгээ би эндээс юуг олж харсан бэ гэхээр уран бүтээлчүүнийхээ хувьд, Монгол хүнийхээ хувьд би юуг олж харсан бэ гэхээр өнөөдөр бид нар топтой монголчууд гэж хэлдэг. Энэ топтой монголчуудын соёлын толбыг тодруулж байгаа хамаг Монгол төсөл бол үнэхэрийн соёлын давталгааг хийж чадчихна гэж би хэлмээр байна. Үүнийг санаачилсан хамаг Монгол төслийн бүх залуучуудад би амжилт хүсье гэж бодож байна. Баттогон гонгана сүргийн дэрэгдэс гиге Tani amat tegan dejde tali mongolet uglu guktana der khodunch urgmegui Tadi manga sedin eva amma gada. Тэр хэрэг бүхий дөрөнгө бүтээсэн байдаг. Ани үтэн татгтэн гэрийн хаяа шууттай байдаг. Адаг мөрний төрөнөөс үүр хаяардаг. Аяа Монголын тал, Монголын сүр бий. Shirigin zada marya arga.
Тийм ээ. Тадын Монголын айл яг өнөөдөр шиг тайван амгалан байх болдог бай. Маш их сэтгэл төдөл чинь Монгол олон ясны үндэсний их наадамд оролцож байгаа юм шиг тэмсэлгээ гэлтэрж байна. Аа Монгол элэг нэгтэй ахын дүүсийнхээ нэг тайзан дээр цугдарч байгааг бодоос тий хараагүй байна. Тэгээ миний хувьд баг анх удаагаа ийм тоглолтод оролцож байна. Я хамаг Монгол төсөл үнэхээр амжилттай сайн явагдаж байна. Монголчууд бид дэлхийн монголчуудын гал боломтыг сахиж байгаа тийм үү. Тэгэхээр өөрсдийнхөө энэ ахын дуус нартаа ихэргэж томрохгүйгээр тэдэнтэйгээ өөрсдийнхөө соёл, уран бүтээл, жам ёсныхоо тийм холбоотой бид нар амьдарч явах хэрэгтэй юм байна гэдгийг энэ хамаг Монгол төслөөс ойлголоо. Тэгээд үнэхээр монголчууд бол эдийн засгаар соёлын төвтлөгөөг хийх биш, соёлоор соёлын төвтлөгөөг хийх нь дэндүү ойрхон юм байна гэдгийг олж харлаа. Энэ сайхан аялагыг эцэг их тэнгэр эзэн их Шингис хаан мань сонсч байна. Юутай баргалтай, юутай бэлгшээлтэй бай. Эрхэм хүндэт бүлэгчид ээ, хүндэт сочид ээ. Одоо тайснаа Монгол улсын гавьяч бүлэгчин самндын жавхлаг хүрийа. Өгөр илгээх аргагүй. Бид нэр ямар сайхан өвгдээцтэй юм бэ те. Бид нар яасан дуусаж дундардаггүй их ёс заншилтай юм бэ. Монгол гэдэг нэр энэ жавхлан энэ хідэн төслийн манай хамт олны энэ гавья биш ээ. Энэ дээд долоон бурхан дээд солон бурхад Монголын юу юуийн их хүчрэхийг энэ ихс дээдсэн юм аа. Одоо буян гişиг юм шүү л гэж би хэлмээр байна. Им сайхан цаг мөчийг харсан юм шиг, мэдсэн юм шиг, энэ дууг би сохиосон юм шиг надад бодогдож байна. Монголчууд мандгаа! Мэдээч миний анханасаа төлөвлөж хийсэн үйл хэрэг маань үргэлж ажил хэрэг болж ингэж яваа маань зөвхөн Монголоо өвгд ээдсэн зөвхөн эх орно гэсэн сэтгэл маань өнөөдөр халирч дэврэн гарч хамаг Монгол гэсэн ийм зүйл боллоо. Магадгүй цаашаа бид нар дэлхийн Монгол гэдэг төсөл рүү орно. Бид нар энэ дэлхийг дэлхийд Монгол гайхуултал нь бид нар энэ цаг хугацаагаа би зарцуулна. Энэ улаан нүд хорвоо ертөнциг хараад миний энэ зүрх бүлгэлж байгаа цагт үргэлж Монголынхаа төлөө цогцох болно. Анх таныг бас яг хамгийн монголчуудаа нэгтгий гэж энэ талаар ярьж байхад хүмүүсээс жахлан ойлгохгүй тал их олон байсан. Таийн тухай нөлөөсөө туслуулахтаа ч үржсэн өөр ингээд хүмүүст ойлгохгүй нэг хэсэг байхад өнөөдөр бас ингээд ойлгочих юм гээд та өөрийгөө ойлгуулж чадуу. Тэр ойлгосон байхаа гэж бодож байна. Ямарваа нэг юм үргэлж бас инээсэн бүхэн нөхөр биш, уурлсан бүхэн дайсан биш гэдэг шиг эн их олон хүмүүс намайг хурцлж, эн их олон хүмүүс бид бүхнийг бас ингэж тал талаас мань бас хүмүүжүүлээгүй бол өнөөдрийн энэ үйл хэрэг бүтэхгүй байсан. Намайг эрхлүүлээд ирсэн бол намайг миний энэ дотор байгаа энэ зүрх сэтгэлийг минь сэрэхгүй байсан бол энэ зүйл болохгүй байлаа.
Үнээр тэр бүх хүмүүс би баярлалаа гэж хэлмээр. Сүвэдэ Баатрын утам Туу ахын дүүсгийн магтан дуулья. Монгол саятай шиг хөгжим аавамга өвөөри. Санар шиг битний элег яс ус нэгт ахын дуу халимгуудыг магтан дуулья. Çeşim çeşim tadına. Baylar. Ota tabu biniyorum. Girgin şimdi gel test doğruya. Girgin şimdi gel bir tane hamsta. Өвөр Монгол төмнийхэн сайхан дуу
Удан төвийн өгчм. Начингийн шүдэг хар гархан арцд өгөргөн барья. Монголчууд гараа дэше ууха. Монгол ахын төсөө өргөн олон монголчуудаа Энэ бидний өдрийн энэ бидний цагдар Монгол улсын Галбадрах аахын ёстол эхлэж байна. Хүндлэх тон, бишрэх тон. Монгол улсын гавья жүжигчин самандын жовлон Бурятын алдарт уучин Ардагийн Чингис Тува улсын гавья жүжигчин Хөөмэйч дуучин Монгус Сайдаш Өмөдийн дуучин Машуртын Байсагдан Анимгийн дуучин Шарайн Бадамхаага Эх орны хорн Сүхбаатар Эх орны хорн Түмэн одон
Эхарны хөрмөтэн чингэсэн энэ сайхан тал байд. Хамаг Монгол энэ тавнд учин тавн тодгонд галбатарах гэж байна. Энэ бэлгшээл бол Авангахын тавн сумны бэлгшээл байгаа гэдэг. Энэ бэлгшээл бол Олимпийн тавн цагирийн гал мөнхөд хэн батмалхын гэдэг. Энэ бэлгшээл бол Алирваа санд мутбат дээрээ сэндэлгэрч гад хатун толго бүтэд оросон бадрахын Монгол их үнэмшлийг дуулгасан. Эрүүн гадаг тэнгэр сонсож байна. Их эзэн Чингис хаан тань өмнө Эдүүгээгийн Монголын гүрс хад амман дуулж Монгол төмний суултрыг дэлхийн дайд бүргэж хөдөлсөж явахын сангаргыг тавьж байна. Ямар ч төдөөс мандан батар гадын дилөөд байж ядгууснаас ядгуусан Монголын сүрсөлд өндөр дэше болж Орбон мянган жилийн төгтөй Монголын хэсгүүч байхмшгүй бид гаргүй амар багдан гин дэлөөд үрдсгөлдгөө хорой Монголын цогцол бидэртгөө хорой Монгол төмний өлбий батцултгөө хорой Төмөн голон гэлгэрэн батцултгөө хорой Хөдөлгөхгүй дээр хөх Монгол хэмээхтгүй хэмээхэн таван гантулах хамаг Монгол төслийн хаалтан дээр таван улстай бадраад Монголдоо ирж тавуулаа нэрж батрлаа. Хороо Монголчуудаа! Хороо! Энэ мэдэгтэй өдрийн мэдэгчид сагдар энэ сайхан таван дуучин маар нутг нутг тэн гал өгөөд рааш Өнөөдөр энэ цагт энэ бэлгт өдөр дор таван гол нэг төр батмалан гасч байна. Анат цагаан гэрийн од хэмрийн танан дээр Адуун толгоны амг өдөр үн татган дээр хамаг их Монголын хаан хизаян дээр мандарч байна. Ирээд тайчууд татсан энэ шэбу торгууд сонос хамаг Монгол сэр, сэр Эгш хэн тутугдаг өлтөр сруулж сайд чин үнэлж үл хувирах дээд тэнгэрээс заяад ариун багшин өргөнө. Хамаг Монгол миний Монгол хоо. Татсан шагаан мэт удирсан цаг нэг байдаа чиг атгсан гар мэт нэгдэх цаг нүджээ. Хамаг Монголчуудаа, Монгол, хамаг Монгол нэгдэх түн. Өхөнөм жүрэмэйдэн чор бэр сонтур. Дан тасцэн мальчди Элбр харн элкэндэм шимшрим байх Эцг тэнгэрин чиннийн байлгыг хандуула Энхэн замбугаар нэг моннол гэж усвар байна Дэлхэн чи халахи
Kesin mongul hamdan dolci Mongol'da güç, o kadar